Чи ямар дуу сонсох дуртай вэ? Нэг тийм хайрын дуу сонсох дуртай. Харин чи? Хипхоп? Аа? Би дархин дотор шаардлагатай бол хитэр ёдор панч болгон минь үнтэй судар орчин цагийн сүмтэй буудар. Аа, тийм үү. Чамд хобби байгаа юу? Бага. Ямар хоббитэй? Би өдөржингөө хипхоп сонсдог. Намайг лан гэж хэлсэн үнэндээ гинж лаасангүй. Бэрүү болох хүртлээр буухын басар баасангүй. Татар сонсож өчөөд бусдын хайрыг даасангүй. Намайг бүгд сонсон дэнжин мянгас зайсангүй. Аа, за за за. Тэгвэл ядаж ямар хоолнд дуртай вэ? Би хоол иддгүү. Хипхоп бол миний хоол. Эй, дошн дээр найзууд пэди. Эй, дошн дээр найзууд пэди. Өө, тэгвэл хоёул 10 сарын 26-нд Crocus event талд болох Boom Hip Hop Entertainment Show тоглолтыг хамт үзье л да. Тэгэл та артистууд нь jazz оркестртай хамтарч дуулах юм билээ шүү дээ. Бас headliner-аар нь Тандер гэсэн. Young Sub 200, Butterfly, Шуу, Инхээ эрхэм, Cherry Bomb, KK, Тайчин гэх зөндөө олон артистууд ирэх юм билээ. Хоёул шопоогоос салбараа захиалж. Чи өстой мэдрэмжтэй залуу юм аа. Mekara